За юу цамарцдаа. Өнөөдрийн бичлэг болгонгоо түлхүүр уналт сайтны ямар нэртэй хайрцаг байла Emerald Vein гэдэг нэртэй хайрцаг байгаа юм байна. 19 доллар үнэтэй. Хөөх үнэтэй болоод эхэлж байна. Тэгээд тийм ер нь бол Emerald-нууд дунд хайрцаг юм шиг байна. Энийг задж үзье. Тэгээд ашигтай авах нөр алдагтай харцгаая. Тэгээд Emerald Vein, дан Emerald дунд хайрцаг. Унж байгаа бус skin үүд нь ч ногоо юм байна. За тэгээд хамгийн үнэтэй юм болонгууд M9 Emerald. Нэг унгаа нэг чөмрөөдөө зэрэггүй. Гэхдээ Joker-оор унаачих байхаа. Яа, сая би зөв харсан уу? Нэрнгээс ийм амар үнэтэй юм уу? Гурван мөр болохоор ялч ингээд цөөхөн skin д болохоор Joker амар үнэтэй юм байна. За тэгээд Bayonet Emerald, Flip Emerald, Huntsman Emerald, Yo Emerald Jormungandr, Falchion Emerald. За ер нь бүх л Emerald байна дөө. Тэгээ бүр энэ чи Clock Emerald хүртэл байна. Тэгээд 100 задлахад бидэд 1900 хэрэгтэй. 100 задлаад энэ унчих юм байна дөө. Бат бат. Тэ, Jormungandr болон Huntsman гэхдээ Falchion-аас илүү үнэтэй тийм үү те. That's crazy. Boom. Тэ, энэ хайрцаг угаасаа ойлгомжтой. Emerald-тай хайрцаг байна гэдэг чинь те. Онгойлох болгонд алдагдaltaй байж байгаа. Нэг онгоохтой ашиг нөхнө. Emerald унгаахта. Тэ 100 онгойлоход бол те нэг дэжгүй Emerald надад унчих бах. Royal болж гин, болж гин. Royal ашиг хийцээ. Royal. Oh my god. Нэр юм уу? Энэ 90-ээр задлаад ингээ 900 доллар хут унгаагаад байх нь байж болох юм уу? Oh my god, I cooked this shit. 1900 долларыг Яг л шаалт байгаа юм санагдаад тах тий. Тааж болнаа. Дахиад зуг задлана. Окей. Энэ зүгээр нэрнгээсээ дахиад ингээд Huntsman Emerald нь унаад байвал Йой. Одоо юм байдлаар шигтэй байгаа даа. Хамгийн амар нь. Royal. Oh my god. Нэрэг гэсэн 1900 2400 болчихлоо. That's crazy. 18%. Ялчвал амар их хувь л байгаа юм л та. That's crazy. Яг уу Royal унаад энэ ч унж болно, ч унж болно. Гэтэ энэ унсан, энэ унсан, энэ унсан. Аль аль нь л унсан юм байна. Яг хамгийн юмтх нь унаагүй. Гэтэ still энэ амар л гоё л харьцах ш. За, Joker-оор задлаа үзье. Joker-оор задлахад 10-ыг задлахад 10 юм. Окей. Мань сүүлийн бичлэгүүд амар ашигтай байгаа. Яг өмнөх бичлэгийг тооцвол. Тийм болохоор мань 20-ыг задлаа. Тэгээ M9 унахгүй бол арих. Хэрвээ энэ бичлэг чам таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзгүй да. So good. Come on. M9. Basic. Гэтэ гайгүй. 24 мянга. Бас 1600 юм уу? Тэгээ энэ Joker-оор биш энгийнээр задлал амар шал байсан. Яг үхтээ дарах болгон 100 гэдэг чи бас чанга л та. Гэтэ энэ үнэхээр их мөнгөөр тоглож байгаа тохиолдолд амар шаад байгаа байхгүй. Ингээ 15-ыг задлсан. Энэ ч 3 орчин 300 долларыг оо, giveaway хийх юм аа. Бум. Мань үнтэй giveaway чадахгүй шүү. 700 маань хийж чадахгүй. За энийг giveaway хийх үү те. Тэгээ. Бум. А болтгүй юм байна. За giveaway хийх хэсэг нэг байна. Энд чинээс тунаа да. 100 орчим долларын. Оо, шинэ AK байна. Шинэ AK-г мань giveaway хийсэн. 8 доллараар л хийгээд лээ мэнэгч. Гэтэ 8 доллар оронгууд амар цөөхөн хүнтэй giveaway задраад лээ. Одоо чинь наралтай 100 хүн дээр 8 долларын 100 хүн дээр 100 хүрэхгүй хүн ингээл январын 70 дээр задарч байгаа гэсэн үг. Маш цөөхөн хүн giveaway задарч илээ. Нэг талаас амар амар л юм байлээ. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэх туссан Keydrop баярлаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглаад 70,000 долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унгаас skin ээ өөрсдөө мэдээж сайжруулад авах бодож байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Энэ ихтэй үнэ Google-тэй хайрцаг байна. Оо, гэтээ энийг ингэж болох юм байна. Зээл аваад амар олноор баттаад Oh my god. Яралта ингээд Emerald Jormungandr нунчиж байгаа байхгүй юу? That's crazy. Одоо би зөрүүлээд нөгөө Huntsman унгаагаад ялчвал бүр домог ой. Аа, тийм амарх юм байхгүй л. Арда 3 бараг 4 үржүүлж штэ. Come on. Come on, come on, come on. За, үнэтэй юм унаагүй. Тэгсэн тохиол 50% алдагдaltaй. Okay. За, энгийн дээр нь үү би энэ чи зээл авна уу? Би ингэж мөнгөө эрсдэл хийхгүй. За, M9. Үсэх юм ерд тэ энэ ахгүй үсэх юм. Одоо манад унаад ялчлаа юм. Тэгэл. Come on, M9. Come on, M9. Come to me. Come to me. M9. Яа, нэг унгаач айл бас унгаач. Okay, back to back. Юу гэдэг шít айл мөнгөө бараг 3 үржүүлчлээ. За, би нэг л мөнгө алдаад байгаа юм шиг санагдах юм. Тэ. Сүүлийн хэдэн бичлэг дээр амар ашигтай байсан. Тэр ашигаа одоо алдаад байгаа. Одоо нөхөх хэрэгтэй байна. Би тийм хоёр зүгээр цуулаад M9 болгочихдгоо. Цувс тэ цуваа M9. M9-ы цуваа. M9. Зөв. Зөв. Ерөөсөө ингэ тасралтгүй M9. Ааш. Okay, хоёр хоёр дигэл өгч байна. M9 өгмөр байна. M9, I want M9. M9. Okay. Хоёр flip болж байна. Одоо ганц M9. Байдгүй. Still double-члаа. Энэ гоё ярьцг нөө. Энэ бол үнэхээр л гоё ярьцг. За, хэрвээ би бага мөнгөтэй байсан болвол нэг байгаас те. Ингээд 50-аар хийгээд 3 9 3 гэж нийтдээ 300 задлаад тэгээд зээл аваад 95 доллараар шаажуулж байна. Энэний үр дүн харах хэдүүлээ. Энэ зүгээр яг мөнгө farm-лах санагдаад байгаа байхгүй. 300 задлаад ялчвал гоё. За, энийг манай editor одоо ингээд те гүйлгчих баха. Энд чирээс эхлээ гүйлглээ. Аль одоо дахиад нэг жоохон юм өгмөр байна. Одоо юм уны. Уны. Одоо ганц хэрэгтэй байна. Эцсийн дүндээ ашиггүй дуслаа гэж үү. Сонир. Мэй үнэхээр юм яндаа тайсан юм бах та. Энд ч одоо 950, за, 1000-аар орсон гэж 3 хүн 3000 нийлээ 3000 хувааж авна гэж нь бараг ашиггүй дуусч байгаа байхгүй. Нар үнэ яндаагүй л байсан юм билүү дээ. Тэ, миний бодлоор тэгээд ингээд мөнгө farm-лах боломжтой юм санагдтыг. Үгүй юм шиг нөө. Гэтэ эхэндээ бол амар гоё л байла. Энэ удаа би зөв азгүй байлаа гэж бодчих. Энэ бол дайжгүй хайрцаг гэж би хэлчихье бүр. Яа тий? Дайжгүй байсан юм чи. 200 задлж харуулсан шин. Тэгээд дараагийн бичлэгээр эргээ уулзцгаая. Pin comment дээр Telegram link байгаа. За, bye.